За бүгдд нь өдрийн мэнд хүргэе багш нь. Өнөөдрийн хичээлээр олон гишүүнтийг өршөлтгөн болгон задлах сэдвийн 4-р хэлбэр дээр нь бас дахиад жишээ авлаа багш нь. За энэ бас хамгийн их асуудаг. А-гийн 8 зэрэгт нэмэх нь А-гийн 4 зэрэгт Б-гийн 4 зэрэгт нэмэх нь Б-гийн 8 зэрэгтийг өршөлтгөн болгон задлаа гэж өгсөн байна. За шууд бид нэр хараад А-гийн 4 зэрэгт нэмэх нь Б-гийн 4 зэрэгтийн квадрат болгож үүч гэхлээр энэ дээр 2-5 багхгүй учраас болохгүй. За тэгвэл энийг яаж өршөлтгөн задлах вэ гэхээр бид нэр ямар нэг тоон дээр жишээлбэл 5 дээр 2-ыг нэмээд 2-ыг хасаад өчүүл эргэл 5 гардаг учраас чанарын ялгаа гардаггүй. Тэгэхээр ямар нэг тоон дээр тухайн тоог нэмж хасч өгөхөд өөрчлөлт гардаггүй гэсэн үг байна. За тэгвэл багш нь энэ дээр А-гийн 4 зэрэгтээ нэмэх нь Б-гийн 4 зэрэгтийг нэмээд хасаад өгсөн байна. Яагаад нэмж хасч өгөө гэхээр голын энийг би 2-А-гийн 4 зэрэгт Б-гийн 4 зэрэгт болгож харахын тулд энэтэй нэгтгэх гээд байна гэсэн үг байна шүү дээ. За тэгвэл А-гийн 8 гэдэг маань өөр А-гийн 4 зэрэгтийн квадрат нэмэх нь 2-ыг үржих нь А-гийн 4 зэрэгт Б-гийн 4 зэрэгт нэмэх нь Б-гийн 4 зэрэгтийн квадрат. За тэгээд хасдаг нь А-гийн 4 зэрэгт Б-гийн 4 зэрэгтийн квадрат буюу А квадрат Б квадратын квадрат болгоод биччихээр эхний энэ хэсгээ бас бүлэглэнгүүт нөгөө нэг 7 томьёоны 2 илэрхийллийн нийлбэрийн квадрат руу шилжээд А-гийн 4 зэрэгтээ нэмэх нь Б-гийн 4 зэрэгтийн квадрат хэлбэр рүү ороод ирэх юм. За тэгээд артлынх нь хэвээр нь бичингүүтээ дахиад бид нэр 7 томьёоныхоо 2 илэрхийллийн квадратуудын ялгар гэдэг сэдвээр ороод ирэх нь. За тэгвэл квадратуудын ялгар дээр эргээд авчиж тавих юм бол А-гийн 4 зэрэгтээ нэмэх нь Б-гийн 4 зэрэгтээс хасдаг нь А квадрат Б квадрат. За энд хасхын нөхцөл учраас энэ дээр А-гийн 4 зэрэгт Б-гийн 4 зэрэгт нэмэх нь А квадрат Б квадрат болох юм шүү. За дараагийн жишээн дээр. За одоо энэ дээр куб зэрэгтэй болоод ороод ирсэн. Дөрвөн гишүүнд куб зэрэгтэй. Куб зэрэгтэй тохиолдолд ер нь бол 2 хаалтаар задрах эсвэл 3 хаалтаар боломжтой бол задарна гэж ойлгож болно. За тэгээд багш нь энэ дээрээс харахтаа хамгийн артлын тоогоо л бас харна. Энэ ямар 2 тооны, 3 тооны өрчөлтгөн задрах боломжтой байна вэ гэдгээ харахаар 10 гэдэг маань 10-ыг өрчгөн 1 өрчгөн 1 гэж болно эсвэл 2-ыг өрчгөн 5 өрчгөн 1 гэж болно. За тэгэхээр 2-ыг өрчгөн 5-ыг өрчөр байгаа учраас би x дээр нэмэх нь 5-ыг ялах гэдэг үзье. Хөрөлөл 5 5-ын 5 гаргаж ялгаж авах гэдэг гэсэн үг. За тэгвэл тгийж ялгаж авахын тулд x куб дээр нэмэх нь 8-ыг би 5x квадрат дээр нэмэх нь 3x гэд задлчихаа. Эхний хоёрыг бүлэглээд хаалтанд x дээр нэмэх нь 5 үлдээхийн тулд 5x квадрат дээр нэмэх нь 3x квадратыг ялгаж ийна гэсэн үг байна. За тэгвэл цаана 5-аас маань 8-аас маань 5 нь гарчхаар 3 нь үлдсэн. Тэгвэл 3x-ыг хаалтны өмнө гарахаар цаана 5x үлдээхийн тулд би энэ 17x квадратаас 15x-ийг ялгаж авангууд цаана 2x нүлтэн. За тэгээ 2x нэмэх нь 10 гэж өчнгүүтээ эхний 2-ыгаа бүлэглээд дараагийн 2-ыгаа бүлэглээд 3 дахь гишүүдэд явах нь бүлэглэчих нь. За тэгвэл эхний 2-оос x квадрат хаалтны өмнө гарах боломжтой учраас гарангуут x дээр нэмэх нь 5 ялгарна. За дундлын 2-оос 3x хаалтны өмнө гарах боломжтой учраас x дээр нэмэх нь 5 ялгараад үлдэх нь. А сүүлийн 2 гишүүнтээс нь 2-ыг хаалтны өмнө гаргачвал x дээр нэмэх нь 5 ялгараа гараад ирэх нь. За тэгвэл одоо бүгдэнд нь x дээр нэмэх нь 5 гэсэн үржүр байгаа учраас бид нар хаалтны өмнө x дээр нэмэх нь 5-аа гаргачихаар хаалтанд x квадрат дээр нэмэх нь 3x нэмэх нь 2 маань ялгараад ороод ирэх нь. За энийг бид нар үтсэн учраас квадратуудны нөгөө нэг үржүүлэн задлагдах аргаараа өөрсдөө хараа задлчих юм бол x дээр нэмэх нь 5, x дээр нэмэх нь 1, x дээр нэмэх нь 2 гэд задрах нь шүү.